өөрийг гэсэн орон гэргүй. Би дүүнэр тэгээ гайгүй хотохгүй аваад өгөх юм байгаас таах та. Бид нэрээ судахгүй юм байшин бас барилгаж байгаа. Тийм ээ манайхаа. За яг одоо та бүхэн танилцуулах байгаа байшин болвол энэ байна. Авир өөрийгөө гэрэлтэй те. Манай дүүнэр ясна. Сайн байцгаана уу? Тэр яах вэ? Энэ амар айтайхан байшин байна. Тэгээ би өөр нөгөө мөрөд нөгөө өөрийг гэсэн орон гэргүй. Тэ. Акондол амьдрал. Чимоо доо. Үгүй дээ. Энэ та нар энэ айгуу гоё бичлэг хийж байгаа. Би яг хуу энэ байшныг сонирхож үзлээ. Ер нь гэхдээ яг хуу бас боломж айгуу айтайхан байшин. Тэгээд энэ тэ энэ талдаа нэр энэ айгуу гоё юм шүү дээ. Эний түрүүн би орж харчаад уул нь нэг айтайхан харчаа гэж бодоодсэн чинь эндээ хөө ийм шаттай юм биш тэ. Ийм юм байлаа. 36 м квадрат. Тэгээд үнэн нь болохоор 32 сая. Тэгээ хот дотроо үнэгүй хүргээд өгчөж байгаа юм байлээ. Тэгээд юу гэсэн энэ дээр нэг ийм хэсэг байгаа. Энд ингээд бас гал төлж болтго юм байлээ. Тэгээд дээшгээ ингээд ямдангаа гаргачих юм байлээ. 5 жилийн баталгаа өгнө гэсэн. Баталгаа 5 жил юм уу? Яа check it out. Гэхдээ энэс өөр энэ хамгийн том метр квадраттай байшин юм. Эндээс том байж болно. Ер нь захиалгаар. Өөрсдөө захиалгаар. Загвар магвараа бас захиалаад хийлэгчдэг юм байлээ. Тэгээ дүүнэр тэгээ гайгүй хотохгүй аваад өгөх юм байгаас таах та. За энэ Канада хаус дээр бид хэд нөгөө бас хэд хэдэн видеон дээр хамтраад байгаа шүү. Тэгээд энэ удаа бас илүү чөлөөтэй маягийн те влог маягийн видеос хий гэж бодсон юм. Тэгээд бид хэд яг одоо яг энэ нөгөө зөврийн орон сууцаа яг үйлдвэрлэдэг газар нэрсэн байна. За тэгээд ингээд одоо энэ байшин бол өнөө өрөө ингээд эзэмшигч нэрээд зөөгөөд аваа явах юм байлээ. Тэгээд энэ мод энэ рекэн дотор болохоор тэгээд шал ханнаас халдаг. Тэгээд дээрэс нь хамгийн гол нь болохоор дөрвөн үлрэлийн хаанч зөөгөөд авах боломжтой учраас тэр нь айгуу даваа тал болж өгдөг. Тэгээд ийм хөрхөн орон сууцнууд ингээд манайхан хийдэг шүү. Тэгээд монголчууд өөрсдөө ингээд гоё үйлдвэрлэдэг. Тэгэд энд ингээд гоё угаалгын өрөө хийж боломжтой. За манай Modernist Entertainment-ийн маань нөгөө зөврийн орон сууцныхаа яг үйлдвэрлэдэг газар нэрчсэн байна. За энд одоо ингээд хүмүүс яг байшингаа үйлдвэрлээд байж байна. Энд ингээд гол үйлдвэрлэл явагддаг. Эндээсээ өрхөдөө шууд ийшээ ачаад явчихдаг. За одоо энэ болохоор бидний одоо энэ танилцуулж байгаа яг ингээд байшин маань ингээд байж байна. За одоо энийг ерөөсөө зүгээр өргөөл ингээд хаашаа чамгүй зөөгөөд аваа явчихна. Тэгээд та бүхэн сонирхож байвал одоо энэ доор гарч усын дугаар холбогдороо тэгээд бид нэрээ судахгүй юм байшин бас барилгаж байгаа. Тийм ээ манайхаа. Хөш. Энэ ер нь офсоо ер нь эднийхаар бариулчихсан гоё юм шүү. Гоё гоц. Эдгээрээ бүр үнийн өвч гэсэн хамаагүй хямдхан баах. Эдгээр ерөөсөө 32 сая. 36 м квадрат шүү. Тэ? 32 сая ерөөсөө. 32-оо? Тий, 32 сая. Ерөөсөө нэг байрны урьдчилгаа гоц. Тэр бүтэн ийм хавс дор. Тун ямар гоё. За ингээд энэ удаагийн влогоор бол ингээд зөврийн орон сууц болох энэ Канада хаусыг бид нэр танилцууллаа. За тэгээд сонирхож байгаа хүн байвал доор гарч байгаа усын дугаараар холбогдоод за энэ гарч иж байгаа пэйж рүү бүгдээрээ чат бичээд мэдээлэл авах боломжтой шүү. За баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.